Улс улсын их хурлаас 2018 онд батлсан улсын бүртгэлийн ерөнхий хууль 5 бүлэг 24 зүйлтэй бөгөөд уг хуулиар бүртгэлийн ангиллыг тогтоох, бүртгэлийн үн зөв байдлыг хангах, төрийн үйлчилгээг түргэн шуурхай авах нөхцөлийг бүрдүүлэх, түүнчлэн улсын бүртгэлийн үйл ажиллагааны зарчим, төрөл, мэдээллийн нэгдсэн сан, улсын бүртгэлийн байгууллагын тогтолцоо, чиг үүрэг, бүрэн эрх, улсын бүртгэлийн хөтлөгтэй холбогдсон нийтлэг харилцааг зохицуулж байна. Хууль тогтоомжийн тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 5-ын 1-р заалтад заасны дагуу улсын бүртгэлийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж дараах харилцааг зохицуулахаар хуулийн төсөл тусглаа. 1. Улсын бүртгэлийн хуулийн 12-р зүйл заасны дагуу улсын бүртгэлийн нэгдсэн сангийн мэдээллийг нээлттэй хязгаарлалтаа хаалттай байхаар ангилж нээлттэй хаалттай мэдээлэлээс босод улсын бүртгэлийн мэдээллийг хязгаарлалтай мэдээлэлд хамааруулж хязгаарлалтай мэдээллийг зөвхөн тухайн иргэний зөвшөөрлөөр олгох өгөхөөр зохицуулсан байдаг. Гэтэл хязгаарлалтай мэдээлэл буюу регистрийн дугаар нь улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-ын 3-р заалтад заасны дагуу иргэний үнэлэхэд ил бичигдэхээр иргэний улсын бүртгэлийн тухайн хуулийн 5-р зүйлийн 5-12-р хэсэгт Монгол улсын иргэн бүр регистрийн дугаартай байх бөгөөд уг дугаар нь төрсний, гэрлсний, нас барсны, улсын бүртгэлийн гэрчилгээ, иргэний үнэмлэх, үндэсний гадаад паспорт, тэдгээртэй адилдах баримт бичигт бичигдэнэ гэж тус тус заасан. Түүнчлэн регистрийн дугаарыг Монгол улсын иргэн төрсний бүртгэлд анх удаа бүртгүүлэх Монгол улсын харьяат болоход олгож байгаа бөгөөд тухайн иргэнд олгогдсон регистрийн дугаар нь олгосон аймаг, нийслэл, сум дүүргийн дүүргийг илэрхийлсэн үсгэн утаг төрсөн он сар өдөр хүүсийг илэрхийлсэн тоон утгыг агуулж байдаг тул регистрийн дугаараар тухайн иргэний төрсөн он сар өдөр хүүсийн мэдээлэл оршин сууж байсан аймаг нийслэл сум дүүргийн мэдээллийг мэдэх боломжтой байдаг. Энэ зохицуулт нь Монгол улсын их хурлаар 2021 оны 12-р сарын 17-ны өдөр баталж 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс эхэлж мөрдөх хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хууль заасан хувь хүний мэдээллийг зөвхөн түүний зөвшөөрөлтөөр цуглуулах, боловсруулах, ашиглах зохицуулттай уялдахгүй байгаа юм а. Иймд одоогийн хуулиар регистрийн дугаарыг ил харагдах бичлэлээр бичиж байгаа эрх зүйн зохицуултыг өөрчилж Монгол улсын их хурлын 2009 оны иргэний шинжилсэн бүртгэл явуулах тухай 100-р тогтоол заасны дагуу иргэний биеийн давхцахгүй өгөгдлийн бүртгэлд бүртгүүлсэн Монгол улсын нийт насанд хүрсэн иргэдийн 98% буюу 1,925,772 иргэнд улсын бүртгэлийн мэдээллийн сангаас өгөгдсөн 12 оронтой бүхий оронтой болох иргэний бүртгэлийн дугаарыг иргэний холбогдох баримт бичгийн ил харагдах бичлэлээр тусгах зүйтэй гэж үзэж байна. Үүнтэй уялдуулан регистрийн дугаарыг иргэний үнэлэхний сан хад тусгаар тогтоолоо. 2. Улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-ын 8-р заалтад Монгол улсын иргэдэд олгогдож буй иргэний үнэлэхтэр иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл ил харагдах бичлэлээр хийхээр заасан. Иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл уг хуулийн дагуу иргэний үнэлэхэд ил бичигдснээр бодит байдал дээр иргэдэд баггүй хүндрэл бэрхшээлийг бий болгодог. Тухайлбал иргэний улсын бүртгэлийн тоон мэдээ судалгаанаас үзэхэд жилд дунджаар 16 ба түүнээс дээш насны 120-130 мянган иргэнд шилжилт хөдөлгөөнд бүртгүүлж мэдээллийн санд тухайн иргэний оршин суугаа газрын хаягийг өөрчилж мэдээллийн санд тусгадаг бөгөөд энэ хаяг нь иргэний үнэлэхэд бичигдсэн хаягаас зөрүүтэй болдог тул иргэн шилжилт хөдөлгөөний үнэлэхэд бичигдсэн хаягаас зөрүүтэй болдог тул шилжилт хөдөлгөөний бүртгэл бүртгүүлж иргэний оршин суугаа газрын хаягаа өөрчлөгдөх тохиолдолд бүрт иргэний үнэлэхээ сольж авах хэрэгцээ шаардлага үүсдэг. Мөн аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр засаг захиргааны нэгжид бүтцэд өөрчлөлт оруулах тохиолдолд иргэний оршин суугаа газрын хаяг өөрчлөгдөж тухайн иргэний гар дээрх бичиг баримт төчгөөс зөрүүтэй болох тохиолдлууд байсаар байна. Түүнчлэн оршин суугаа газрын хаягийн мэдээлэл иргэний үнэлэхэд ил бичигдснээр тухайн иргэний халдшгүй чөлөөтэй байх эрхэд нөлөөлөх сөрөг үр дагавартай. Иймд улсын иргэний улсын бүртгэлийн баримт бичгийн үнэн зөв байдлыг хангах, иргэнд эдийн засгийн аливаа дарамт хүндрэл бэрхшээлийг учруулахгүй байх эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээллийг иргэний үнэлэхний сан хад тусгаар заасан. Инснээр дээр дурдсаны дагуу жилд 120-130 мянган иргэн шилжилт хөдөлгөөний бүртгэл хийлэгдэг гэж үзвэл нэг жил дунджаар 2 тэрбум орчим төгрөгийн хэмнэлт үүсгэр байна.
Энэхүү хуулийн төсөлтөд холбогдуулан нэр томьёог жигдлэх зорилгоор холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан болно. Мөн улсын бүртгэлийн ерөнхий хуулийн хэрэгжилтийг хангах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж, иргэний бүртгэлийн дугаарт үндэслэн төрийн үйлчлэгийг үзүүлэх ажлыг үе шаттайгаар зохион байгуулахыг засгийн газарт даалгахаар тусгаад байна. Улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За одоо хуульчин байнгын орооны санал дэгдлийг